Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. За бүгд төр одоо лазаныга овонгийнхаа тоглолт тавтай тий. За тий. Тэр ерөнхийдөө ойролцоогоор 4 үе байна гэж бүгд төрөө тооцоолоо. Соуса төчхөөр. За эхний давхтаа махтай болгоноос. А эхний давх юм байна махан хоо тий. За тэгээд лазаны гомгоо тавьж өгнө. За дараач хам. Дараач нь болохоор цагаас ус. За өмнөхөө дараагаас нь махан соус хийж өгнө. За хийх үү. За өмнөхөө дээрээс соусныхаа дээрээс нь мазарелла бислэг тий. Мазарелла бислэг бол хурдан хайлж өгнө. Зуур зуурал дунтгай одоо цунгаарлцсан тийм сэр болж өгдөг аа. За өмнөхөө дээрээс нь пармезан бислэг. Пармезан бислэг бол хайлахтаа мөн ихтэй шаргалцсан биетэй болж өгдөг. Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. The legend of the phoenix all ends with За одоо бүгд тэ хоол руугаа орцгоё. За эхлээд нь ганд болгох ихч маань хариулаа халаацсан байгаа. Одоо энэ дээр шууд паста нэг үл ажиллагаа руу орно тийм ээ. Энд дээр манай сармис. Шууд паутер хоороо халамжин ч юу. За пармезан бислэг. За пармезан бислэгийг зарим хүн дургүй байх тийм ээ. Хэрэглэхгүй байсан ч бол. За сармисаа нэмгээ хавтгаа. Тэгээ дэндүү нэмгээ биш. Хоол зэрэг. Аха. Энэ яа гэдэг вэ? Энэ нэг нь айгүй хурдан болдог учраас яасан сандарсан үед бас айгүй амар. Аа тийм. Тэсс ёо гамбач ханаа сармсаа хэрчээл ерхийдээ хаалтан бүлэглэж байгаа шүү дээ. За ингээд ийм гоё сармсны гоё бүтээ осон энэ дээр бол гоймгоо гоймгоо хэлтэ нэг их усын шүүд бүгээр. Чи хүмүүсийг энэ өнрийг өнгөртдөг ч болоосой л гэж байгаа. Яг телевизрээр ингээд хаалны өнөр яг дамждаг бол тэгвэл зүгээр хүмүүс одоогч шүү дээ. За ингээд энэ хоол нь ерөөсөө бэлэн болчих жоо. Оо ийм амархай юм байна. Ийм амархай тий. Мууд. Одоо тэгвэл тавд аяж байгаа юм байна. Тийо ингээд болоо ерөөсөө. Маш гоё юм шүү дээ. За энэ заавал бидний. За ингээд шүгэгийн цай бэлэн боллоо. Энэ бол ерөөсөө хамгийн энгийн арга. За энэ twist donut маань эхлээд 200 грамм гурлаар нь 200 грамм гурлаас хамтдаа хийж бэлтгээд энээрээ нэг халбаг элсэн чихэр. Элсэн чихрээ бол хүмүүс өөрсдийнхөө дураар нэмж болно, хасж болно. Тэгээ хитрхий чихэрлэг хийдвэл бас эрүүл мэндэд муу учраас би бол нэг халбаг элсэн чихэр хийлээ. Баг зэрэг давс. За бид нэр хамгийн удаан амрах зүйлээс эхэлж хийж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ донотны маа зурмгийг цаг хэртэ амраадаг байгаа тий. Хоёр дахин хөөх хүртэл нь амрах хэрэгтэй. Тэгэхээр гэрээ чинь халуун хөдөн шалтгаалаа цаг хагас хоёр цагч болж магадгүй. Тэгэхээр халуун хөдөн байна гэхнээс шалтгаалаа. За одоо энийг хаамны сайдр утгаар хоороо орцоодаа хоорондоо сайдр холоод. За сүүндээ хөөлгч хийцэн байгаа юу? Тий. Сүүгээ бүлээхэн байлах хэрэгтэй. Хуруугаа хийгээд тедэн секунд болоход одоо гарт түлхээргүй хинд сүүгээ бэлдээд цүүн дээрээ хөөлгөхчөө хийгээд 5-10 минут байлгах хэрэгтэй байгаа. За. За ингээ гурил зуур яаж зурдаг яг тэрүүгээрээ зурч чад болцоо. За тэгээд бага хэмжээнээс 2 дахин өссөний дараа бид нэр хэвлсний дараа бас оо шарж авахаас өмнө жоохон хэвлэлээ тийм хэвлэлчээд хоёр дахь удаагийн хөөлт хийлэрдэн шүү дээ тийм
одоо энэ дээр би яагаад гэвэл тийм хоораа гурал хэрэгтэй надад. Би өнөөдөр бас нэг арга зааж өгч байгаа нь энэ зуурмэнд маань масл ортын. Гэхдээ би масла яагаад энэ дотроо шууд хайлуулж хийгээгүй гэхээр энэ илүү амар арга байгаа. Хараад сурчхад дараа нь бас иймэрхүү зуурмэгэндээ масл хийх хэрэгтэй болвол дараа нь хийх гэж байна шүү дээ, тийм. Зуурмэг зурсан юм байна. Ихэвчлэн ихэнхч оруулахаар хайлуулж агаад хийгээд идэв шүү дээ. Энэ болохоор тэгэхгүй бараг суутыг хамт хайлуулж чад хийчихдээ шүү дээ. Тийм, ер нь бол тэлдэг. Гэхдээ энэ донат юм аа онцлог нь болохоор масла дараа нь хийдэг байгаа. За. Тэгээд дараа нь хийчээд хөүлгөө тавьчих юм уу? Тийм. Аа за. Тэгээд ямар ч юм учиртай янз бүрийн юу буруу зүрх гэсэн юм баг өмнө нь хэвэл тийм юм бол байхгүй аа. Гэхдээ хайлуулж хийж бол болохгүй. Түнүүн тийм хураа орцоода холихдоо масла хийгээд одоо хутгаар ч юм уу эсвэл сэрэгээр ингээд цай хооронд нь хөвж бас болно. Тийм арга байгаа. Ямар ч байсан нэг 2 минут нухаад зөөлөн хийвд орохоор нь 30 грам масла биенч бэлдсэн байгаа. Масла дээр нь тавиад. За эхэндээ ингээд айгүй ингээд болохгүй байгаа юм шиг айгүй муухай болно гэвэл санаа зовлтгүй угаасаа ингээх ёстой. Тэгэхээр нухаалах хэрэгтэй. Энэ жорыг хаанаас сурсан бэ? Оо би энийг интернетээс аа тийм байн угаасаа шинэ хийх гойж байгаа. Тэгээд жорыг ямар хэлээр ингээд ашиглаж судалдаг вэ? Тийм миний хувьд бол ихвчлэн англи блогуудаас эсвэл Google-ээс англи хэлээр хайж олддог. Илүү олдцтой байдаг жорыг. За тэгээд гадна сахарны пудр цацх уу? Эсвэл зүгээр ингээд зүгээр энгийн сахарыг сахарны бүрэн. Гэхдээ энгийн сахар чинь ширхэг нь жоохон том байдаг болохоор итгэж жоохон амандас. Нарийн ширхэгтэй тийм нарийн ширхэгтэй сахар бас айл болгон гэртээ авахд бас хэцүү учраас миний хувьд бол блендерт хийгээд нэг 3-4 секунд эргүүлчихээр супер файн шугаа гэж ярьдаг тийм нарийн ширхэгтэй чихэр болчихдог байгаа. За гурван маань ингэж нэлээ хэлцгээ. Хийс бүтлгүүдээ дарамжил харуу юм шиг бол тийм энэ алгоритм ерөөсөө санаа зовлтгүй ухаан наа зовх юм шиг шүү дээ. Ухаа дэвэл буцаад айгүй гоё тослог. Одоо чи тэгээ нэг бүхэл босныхаа дараа амрах гэж байна уу тийм. Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. Донат үстэй хөвлчээд 30 минут орчим бас дахиж хөөлнө. За тэгээд дахиад хөөцөн байгаа донатаа халаас нь тасмараа шарах байгаа. Хитрхи бас олноор нь зэрэг шарж болохгүй. Тэгвэл тосны маань градус нь багасаад түүх ирэх байгаа. Тосондоо оруулдаа бас хөөж тээ. Одоо гаргаж ирээд Алуун байгаад ер нь илсэн жижигтэй дүрээ тэгээд бэлтгэл хийлээ да. За тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн манай свит гэжний галтгоо үргэлж нээлттэй шүү гэдэг хэлмээр байна. За ингээд нэвтрүүлэг маань ийм сайхан ширээтэй одоо та бүгдээгээ одоо үдэж байна. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл төр баяртай үзэгчтэй. Баяртай. Баяртай.